Сайн байцгаана уу хүн үзэгчтэй. Өнөөдөр манай дефакто нэвтрүүлгийн зочноор Монгол тээвэр нэгдэл компанийн ерөнхийлөгч ТУЗ-ийн дарга Санjjavийн Ganbold оролцож байна. Sanjjavийн Ganbold Монгол тээвэр нэгдэл компанийн ерөнхийлөгч ТУЗ-ийн дарга. Тэрээр Москва хотын хөдөлмөр нийгмийн харилцааны академиг эдийн засагч, удирдлагын академиг бизнесийн менежер болон Монгол Улсын их сургуулийг эдийн засгийн магистраар тус төгссөн. Монголын үйлдвэрчний эвлэлийн төв зөвлөлийн мэргэжилтэн, Улаанбаатар хотын үйлдвэрчний эвлэлийн холбооны зөвлөлд нарийн бичгийн даргаар ажиллаж байсан туршлагатай ба авто тээврийн 5 хувьцаат компани захирал. За сайн байна уу та? За хоёул энэ зундаа амлсныхаа дагуу 2 дахь ярилцлага хийж байгаа. За 100 тээвэр эхлээд одоо урагшаага 5 толгой Нүүрстэй холбоотой тээврийн асуудлууд гээд их том асуудал хөгдөж исэн. Өнөөдөр асуудал шийдэгдсэн үү? Нөгөө ер нь ямар түвшинд байна? Тэгэхээр 65 км урт очир үүслэе гэж ярьж исэн. Одоо өнөөдөр байдал юу болсон байна? За ерөнхийдөө бол одоо манай Монголын эдийн засгт бол энэ Нүүрсний импортын асуудал бол экспортын асуудал бол нэлээд чухал байр суурь эзэлдэг нэг хүн мэдж байгаа. Яг бид нар тээврийн байгууллага учраас одоо нэг очир дараалал яриад байгаа шүү. Зүгээр би очир дараалал гэдэг маань нэг утгаараа одоо машин очирлол Нүүрс хараад байгаа юм шиг. А нөгөө утгаараа энэ маань Монголын эдийн засгт хэр хэмжээний мөнгө орж ийн гэдэг нь энэ очир гарч байгаа машиныхын тоогоор харагдж байна. Та бүхэн бол 6 сард уулзсан. За 6 сард уулзахад бол нэг сард бол дунджаар 16-аас 17 мянган машин хил нэвтэрчээсэн. За энэ маань юу гэсэн үг вэ? Дунджаар одоо Нүүрснийхээ үнэтэй тээврийнхээ хөлсдөө Монгол улсад нэг өдөрт 10 орчим сая доллар орж ирж байна гэсэн ийм тоон үзүүлэлт гарч байгаа. Тэгээ энэ утгаараа бол ерөөсөө энэ машины тоог харах юм бол Монголд орж иж байгаа мөнгөний тоо бол шууд өвчтөд гараад ирэх юм бүрэн болцоотой. Өдөрт 10 сая доллар. За сард бол 16 мянган машин. Тий. Энэ 6 сард яг та бүхнийг ярьж явах үед бол ийм дүн мэдээтэй байсан. За 20 км 30 км бараг дэлхийд байхгүй очир үүслээ гэл та бүхэн бол ярилцчихсан. За тэр үед бол яг ингээд 50-60-аараа 20-30-аараа ингээд очрлоод ерөнхийдөө бол алдаг оног бол явж исэн. За сүүлийн 2 сард бол байдал бүр хүндэрсэн. Яг өнөөдрийн байдлаар бол яг энэ тээвэрлэлтийн асуудал бол нэлээд хүнд болцсон байгаа. 30 км 40 км гэж очор одоо 150 60 руу төгссөн явж байна. Сүүлийн 2 сард ч тийм. Тэгээ ерөөсөө гаралт бол өдөрт одоо юу гэдэг нэг 1200-аас 1300 машин, сард 16-аас 17 мянган машин гарч байсан бол өнөөдөр өдөрт нэг 300 400 за ингээд сараараа гаргах юм бол одоо тэр тоо бол одоо 6 сараас бол 4-5 дахин багассан юм тоо явж байдал юм болцсон. Сард 900 мянган машин. 900 одоо 9 мянга орчим машин. 9 орчим машин ч юм уу тийм. Өдөрт хэдэн доллар гэсэн үг тэр нь? Тэгэхээр бол одоо бараг л 4 дахин гэхлээр одоо 2 сая доллар ч юм уу хайшаа нэг тийм багцааны дүн л гарах баг. Гэтэл тийм хэмжээний Нүүрс нь ачхад гаргахад бэлэн болцсон зам дээр зогсож байгаа. Уурхаа дээр бол Нүүрс нь байж байна. За. Худалдаж авах гэж байгаа хүмүүс нь байж байна. За. Тээвэрлэх гэж байгаа машин нь байж байна. За тэгэхээр энэ юутай холбоотой бол одоо бидний зохион байгуулалттай холбоотой юм шиг. Биднийх юм уу Хятадын хөлийн бомбтой холбоотой юм уу? Ер нь бол одоо ийм байгаа. Одоо яг хамгийн сүүлийн үеийн одоо сүүлийн одоо нэг 20-30 хоногийн мэдээгээр бол одоо хүмүүсийн яриа штэ. Энэ бол одоо ингэ улс төрийн үүдэлтэй гэдэг юм яригадаад байгаа. За тэгээ энэ бүгдийг бид нар бас зүгээр суугаагүй. Монгол тээвэр нэгдлийнх нь бол ерөнхийдөө энэ юу болоод байгаа гэдгийг бол судлахын тулд одоо бид нар эхний ээлжинд өөрсдийнхөө одоо яамд хамгийн газар руу хандсан. За манайхан гүйсэн, хөөцөлдсөн тодорхой үр дүн дээрээгүй. За тэгэн гут нь бид нар өмнө байсан засгийн газрын ерөнхий сайд руу бид нар бичсэн. Энэ байдлын зохион байгуулалтын янз бүрийн юмтай холбоотой байна. Бид нар бас санал бодлоо хэлье. Тээвэрчдийг төлөөлөө гэдэг алан бичгээ бичээд өгсөн. Харамсалтай нь бид нарыг хүлээж аваагүй. Мэдээж энэ доотлолын төр засгийн байгууллагууд бол ажилласан баг. Тэгээд дээрэс нь бид нар саяхан одоо Улаанбаатарт 3 улсын зам тээврийн сайд болон дэд сайд нарын уулзалт болсон. Тэр уулзалтанд бид нар оролцоод Хятадын одоо зам тээврийн дэд сайдтай бол аль бие сор уулзаад
энэ юу болоод байна? Энэ нөхцөл байдал юу болоод байна? Бид нар тээврийн асуудал яриад байгаа боловч одоо цаана хүн байна, жолооч нар байна, амьдрал байна. Энийг зэслэх талаар одоо бас анхаараач гэдэг асуудлыг одоо Монгол тээврийн нэрийн өмнөөс зам тээврийн амны нэрийн өмнөөс энэ асуудлыг тавьсан. Анхаараа ярилцъя гэдэг юм бас. Хятадын бас гайл ерөнхий газрын одоо газрын дарга эдний улсуудтай бас уулзсан. Одоо Хятадын Нүүрсний ассоциац гэж байдаг. Энэний одоо ерөнхий нарийн бичгийн дарга сая Кол Монголиудаар уулзсан. За ямар ч байсан бидний хувьд бол одоо уулзах ёстой Монголын болон Хятадын одоо бүх улсуудтай уулзлаа, ярьлаа. За нөгөө жижигрийнхээ үгийг бүгдээрээ хэлж байгаа. Арга хэмжээ авъя, тэгье гэд. Тэгээс хамгийн сүүлд одоо саяхан бид нар бүр ерөнхийлөгчдөр орсон. Уулзсан. За одоо уг нь бол энэ асуудал бол ерөнхийлөгчийн хэмжээнд шийдэх асуудал биш баха. Энэ бол засгийн асуудал, яамны асуудал те. Дунд чатандаа бол хийчихэр асуудал байна. Энэ асуудлыг явдаггүй. За бид нар яагаад ингэ танилуу хандаг бол энэ 5 толгой дээр бол одоо 6-7 мянган жолооч байна. Тэдний одоо бусад одоо үйлчлэгээ гэх юм бол баг 50-60 мянган хүний амьдралын асуудал байна. Энэ асуудал бол эрсд ороочлоо. Тэгээд та бол одоо үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн тэргүүний хувьд ерөөсөө л Монголд бол энэ бас нэг юм нэлээд одоо хэмжээний юм гамшигын хэмжээний юм болчлоо гэдэг утгаараа тань дээр орж ийнэ гэд ерөнхийлөгчтэй бол бид нар уулзсан. За ерөнхийлөгч бол саяхан одоо бас нэг 5 хоногийн өмнө хэвлэл мэдээлэлээр ярилцлага өгсөн. Тэр ярилцлаган дээр бол би бол энэ одоо хөрш орныхоо эсрэг ямарваа нэгэн тийм үг хэлж үйлдэл хийгээгүй. Ер нь бол энэ явдаг журам хараал явж байгаа. За энэ тээвэрчдийн хувьд бол янз бүрийн одоо хууль бус бараа одоо юм гарах, мах гарах, одоо бууны сум гарах ч юм уу. Ийм юмдаас болоод хятадын хэл гайлынх нь бас чангарж байгаа ийм юм мэдээлэл байна. Ерөнхийдөө бол миний зүгээс бол тийм байхгүй. Ер нь бол энэ их айхтар ингэж сүр бодруулах асуудал биш баха гэдэг ийм хариуг өгсөн. Эндээс одоо бас нэг давуу талтай юм юу гарсангүй л Хятадын элчин сайдын яамтай бол уулздаг зам тээврийн яамны сайд үүрэг өгсөн юм шиг байлаа. Зам тээврийн яамны сайд уулзсан. Сая би 3 хоногийн өмнө Гамболд сайдтай уулзсан. За та уулзсан. За хэвлэл мэдээлэл дээр бол нөгөө жижиг үгийг л тавьдсан байлаа. Арга хэмжээ авахгүй чинь гэх чинь. Та одоо яг уулзсны хувьд яг чин үнээр хэлж. Бид нар бас энэ олон мянган хүний араас амьдралын хойноос явж байгаа юм хин үнэл гэсэн чинь 14 хоногийн энэ асуудлыг шийднэ гэдэг ийм хариу авсан гэж хоног тавиад. За тэгээд бас ерөнхийлөгчийн бие төлөөлөгч одоо зөвлөх одоо энэ 5 толгой ганц модон дээр ажиллаж байгаа. Одоо өчтөр өнөөдөр ажиллаж байгаа. За тэгээд энэ асуудал дээр бас ямар нэгэн одоо шийдэл гарах болов уу гэж бодож байгаа. Яг одоо бид нар бол одоо Монгол тээврийнх нь бол яг ийм саналтай байна. Энэ бол нэг одоо дээгүр доогуур гүгээд сүр бодруулах ажил биш баха. Ерөнхийдөө одоо манай Монголын энэ дунд чатны төрийн байгууллагуудын уялдаа холбооноос асар сул байна. За энэ юу юм гэхэлэр юм байна. Нэгдүгээр уурхаа бол яадаг вэ гэхэлэр нүүрсээ гаргаал байна. Одоо үүргийн нэмж гаргана. За Эрдэс 5 толгой гэдэг нэг том байгууллага байдаг. Эдгээр бол тодорхой хэмжээгээр зам дээгүүр одоо машин тэргээ болоод тодорхой хэмжээний одоо мөнгө хураамж авдаг. Энийг аавна хэдэн машин явсан ч хамаа байхгүй. За автоврын үндэсний төв гэхэлэр биржийн бичиг гэж байдаг шүү дээ. Энийгээ гаргаад тодорхой хэмжээний бас орлого олдог. За ингээд энэ нүүрсний бизнест оролцож байгаа 3 байгууллага гуруула тодорхой хэмжээний одоо орлого олдог. Энэ орлого нь бол улслал очно. Улс хэрэгтэй үл хэрэгтэй. Эндээс бид нар юу хараад байгааг бол энэ гурвын уялдаа холбоо хэрэгтэй. Тэгэхээр энийг одоо тээвэр бол тээврийг хариуцсан хүн 100% тээврийг хариуцаад ажиллах хэрэгтэй. Одоо зам тээврийн яам. Замаа тэр зам тээврийн яам нь өөрөө хариуцах хэрэгтэй. Ингээд нэгдүгээр шийдэл энэ байна. За хоёрдугаар энэ одоо бизнест бол ингээд төрийн 3-4 байгууллага оролцоод байна шүү дээ. Энийний оролцоог тодорхой болгочих хэрэгтэй. Хин юу хариуцсан. Нэг шийдвэр гаргацдаг. Одоо жишээлбэл би нэг жишээ хэлээ л да. Зам тээврийн яам бол автоврын үндэсний төвөөс хоногийн нэгдсэн график гэдэг нэг юм хийгээд байгаа. Одоо бараг сүүлийн 6 сар хийж байна. Одоогоор ямар ч үр дүн байхгүй. Үр дүн байхгүй нь эдгээр юм хийдэг, нөгөө хэд нөгөө юм зөвшөөрдөг. Жишээл. Тэгээ энэ дээр бол одоо бид нар бол энд зохион байгуулалтын хувьд бол шийдж болох юм дээр бол энэ засаг бол анхаарахгүй байна гэсэн ийм шийдэлтэй. Одоо сая үүрэг гүйцэтгэж болчлоо шүү дээ. Үндсэндээ Эрдэнэбаатарын засгийн газрыг огцруулсан. Түүнээс хойш энэ байдал ер нь бол тэр үед ч гэсэн бас эхний хэмжээгээр явж ийсэн. Бид нар бас энэ талаар тодорхой хэмжээний одоо албан бичиг хүсэлтээ өгж ийсэн. Уулзъя.
ярилцъя. Яагаад бид нар ингээд дандаа дээш нь ингээ хандаад ирвэл Монголд нэг юм сонин практик болчихсон. Зам тээврийн яам юм уу яамгүй заавал сайттай нь уулзаж асуулт шийддэг. Гэтэл бол зүүн бол дунд чатны мэрэгчлэлтэнгүүд менежерүүд хэлцээний дарга нар энэ улсууд юмаа бослоо шийдлээ гаргачаад эрх мэдлээ дээрээс өгөхгүй байгаа юм уу? Гэхдээ одоо тэрийг би бол мэдэхгүй. Одоо бол ерөөсөө хаанч байсан сайттай уулзъя. Тийм учраас одоо бид нар сайттай уулзъя. Ерөнхий сайттай уулзъя гэж бод. За хоёлаа шүү дээ. 60 км ойчор одоо 160 болцсон. Энчнээс ачаал байна гэж. Тэнд яагаад гарахгүй байна гэхээр 4 гарц байсныг 2 болгохшоод байна гэсэн шүү дээ. Энэ тухай та юу бодож байна? Яагаад тэгээд байгаа? Юу болоод байгаа? Яагаад гарцыг 2 болгохшоод? За тэр бол одоо тэр гадна талын байгууллагын асуудал учраас тэрийг бол бид нар бол мэдгүй. Үнэн үү миний ярьж байгаа? Үнэн. За тэгэхээр бол энэ гарц яагаад ийм болцсон юм бэ? Энийг ингэсэн бэ гэдэг очиж ярьдаг, хилцээр хийдэг төрийн байгууллагууд байгаа. Эдгээр ажиллаа хийх ёстой. Нилээн одоо ийм нөхцөлд бол бүр дайчин шаргуу байн бай уулзж. Манайхаас гардаг хаалга нь хэвээрээ байгаа. Хятадынх л 4-ийг 2 болгохшоод байгаа. За одоо тийм гэж тийм. За тэгээд сая би дөнгөж саяхан явчаад ирлээ. За ингээд яг тийм байна. За янз бүрийн одоо элдв цуурхал ярьж байна. Одоо бүр ингээд бүр цуурхал болцсон. За тэгэхээр би бол бизнесийн байгууллагын учраас тэр одоо хил гайлтай нь уулзсан надад ирэх байхгүй. Тэр тээврийнх нь байгууллагатай уулзах ирэх байхгүй. Миний ирэх бол төрийнхөө байгууллагт энд хариуцсан улсууд шаардлага тавих хэрэгтэй. Би өөрөө уулздаг бол очиод уулзаад ингэж. Тэгээ энэ дээр юу харагдаад нэг бол манайхан жоохон шуурхай ажиллах хэрэгтэй юм болов уу? Ийм байдлаар ингээ удаан байвал өвөл боллоо. 14 хоног машиныхаа кабин дотор байна гэдэг чинь. Тэгээд 100 орчим тонн ачаатай хүн. 14 хоног одоо ингээд явна. 60 км чи 14 хоног ойширж байна тийм үү? Ер нь 14-өөс 15 хоног ойшилж байна. 14 хоног кабиндээ байна гэсэн үг тийм. Яг одоо өнөөдөр жишээлбэл энэ нэвтрүүлэг хизээ гардаг, хагас төсөөлөр гардаг бол бүх одоо 6000 жолооч өнөөдөр хятад баяр 10 сарын 1-нд баяр болно шүү дээ. Энтэй холбогдуулаад өнөөдөөс эхлээ бууж байгаа. Ингээд та битэрийн ярилцлагыг өнөөдөр яг тэрэнд ажиллаж байгаа тэр 14 хоног зовдсон энэ улсууд энэ нэвтрүүлгийг хагас төсөөлөр үзэх болов уу гэж бодож байна. Тийм учраас энийг одоо ингээд олон дахин яриад одоо очиртай байна. Тэр нь бол одоо бүр чихт бүр ингээ яриад одоо хүн бол надад л бол. Тэгэхээр юу харагдаж байна гэхээр нэртэй юмыг нэрээр нь хэлэх юм бол хятадууд бидэрт хориг тавьж гин гэсэн үг. Гайлын биш. Санаатайгаар ямар нэг шалтгаанаар тэр нь энэ ерөнхийлөгчийн сонгуулиас хойш нэмэгдээд байна. Тэгж хүн хэлж байгаа юу үгүй юм мэдэхгүй байна. Гэхдээ миний анзаарсан сонниос гарсан зүйлээс бол манай урд хөрш бид нарт шахалт үзүүлж ийн гэж харж байна. Одоо тийм байд юм одоо бидний үгүй одоо нэртэй юм нэрээр нь нэрлэхгүй яах вэ одоо тэгээд тэгээ ямар учиртай юм бэ гэдгийг одоо энэ урд хөршөөс асуух хэрэгтэй, олон улсын түвшинд хандах хэрэгтэй асуудал болж штеп чинь. Тэгэхгүй бол наагур нь энэ олон хүнийг яах юм? Ойч нь хойшоогоо нэмэгдээд идэг. Энэ бүх үйл ажиллагааг зогсоох хэрэгтэй байгаа юм. Мөн хятадтай одоо бид нар биш стратегийн түвшингийн түншүүд харилцсан худалдаа 8 хийн чөлөөтэй ярилцсанаа гэж тохирцсон байгаа. Тэгэхээр ямар шалтгаанаар ингээ хөршүүдээ ингээ хавчаад дарамтлаад чөлөөт худалдаага яагаад байгаа юм бэ гэдэг хятадын элчин өөрөө хариулах хэрэгтэй болж харах нэ дээ. Тэгээ хэрвээ тэр хүн хариулахгүй бол одоо энэ олон хүмүүсийн өмнө хариулах хэрэгтэй, төр засагтай харилцах хэрэгтэй, төр засаг бодиттой байдлыг үнээр нь хэлэх хэрэгтэй шүү дээ. Тэгээ бид нар 6000 хүнийхээ амьдралаар тоглоод 14 хоногоор нь машин дотор хонуулаад энэ ямар концлагер биш шүү дээ. Байдал бол яг л тийм байна. Тэгэхээр энийг одоо энэ төр засаг гадаад харилцааны яамных ингээд юм хумаа хийгээж хэрвээ үнэхээр ингээд урд хөрш дарамтлаад байгаа юм бол тэрийг батлаад олон улсад хандаач ер нь бол бид нүүрсгүйгээр яаж амьдрахаа бодооч энэ тухайга бодохгүй бид нар дотроо болохоо өрөнд баригдсан. Тэгээ төр засгаа буулгацсан. Тэгээ дараа хүний сонгохын төлөө хурлаач хийхгүй суугаад идэг. Энэ Монгол улсыг дампууруулах бодлоготой төр засаг юм уу? Эсвэл энэ урд хөрштэйг ойлгохтойхоо яриад хилцээд өгөх гэдэг урд хөршиг танахыг боон хаана гэвэл тэрийг сонсоход бид олон улсын байгууллагууд хандмаар тийм л болцсон юм байна шүү дээ. Одоо яг л харах юм бол тийм дүр зураг харагдчихлаа байна л да. Зүгээр бидний хувьд бол ийм байна л да. Өнөөдөр бол дотоод арга хэмжээгээ бол авч явах хэрэгтэй. Тэрнээс одоо гадны юм ч юм бол айгүй том. Одоо тэр хийдэг улсууд нэг хийн үз. Өнөөдөр бид нар ингээд асуудал нь нэг талаасаа таны хэлсэн наадах чинь одоо суулгах болмоор байгаа юм. Хүмүүсээ татан буулгамаар байна. Энэ Нүүрснийхаа юмыг хятадууд авахгүй ингээд дэлхийд аяар зарлаад болмоор байгаа юм.
Хятад ингээд авсан аваагүй хоёрын хооронд ингээд байх юм бол тэгвэл авсан хэмжээгээр нь хүнээ явуул л дээ. Яах гэж одоо тэр олон мянган хүнийг 6,000 хүнийг 160 км дээр 14 хонуулаа сууж гэж болохгүй шүү дээ. Энэ хүмүүсийг ачхаа болох хэрэгтэй шүү дээ. Нөгөө бас тэгж болохгүй. Одоо ачхаа болохгүй. Одоо ийм биш үү? Нүүрс гэж өөрөө бизнес. За энд бол тээврийн компаниуд бол өчнөө олон үр тавиад мөнгөө гаргаад одоо бид нар чинь ингээд энэ бизнес явна гэдэг утгаар юмаа гаргацсан. Тийм. Зогсооно гэдэг бол бидний хувьд бол катастроф. Яг нэг бол. Тэгэхээр бидний хувьд бол энэ нүүрс чинь хэрэг хүн ахгүй болцсон бол 1000 орилоод хэрэг байхгүй. Одоо бол эрэлт хэрэгцээ нь өндөр байна. Авж ийн үгүй авж ийн. Ерөнхийдөө бол ийм байж таа. Энэ асуудал дээр бол бид нар тэр яриа хэлцээр хийдэг одоо урт хугацааныхаа юмыг бол тэр хийдэг усууд нь эрчимтэй хий. Дотооддоо ямар ч байсан 200 300 гарч байгаа тохиолдолд энэ улсуудыг 14 хонуулахгүй арга хэмжээг дотоодын байгууллагууд аваа. Тэрнээс хийцгээе яа тий. Нөгөө талаасаа санаатайгаар ингэж бариад байгаа юмыг одоо эртний юмыг нэрээр нь яриад хандах хэрэгтэй л гэж та бид нар бие өнөөдөр чивэд одоо нэг иргэний хувьд төрийн бус байгууллагын хувьд хэвлэл мэдээллийн хэрэгслийн хувьд тэг хэлж шít. Тэг хэлэхгүй юм бол оруулахгүй гэж байгаа бол оруулахгүй гэдгээ хэлээ бид нар өөр арга бодох хэрэгтэй. Эсвэл нүүрсээ экспорт аваад өөр аргачлал олохгүй юм бол нэгэнд мөнгө оруулсан ингээд зүтгээ 6,000 хүнийг бид нар ингээд хөдөө машинд цаажилчаад байж болохгүй шít. Ер нь бол гадуур тийм байл л да. Ямар одоо юутай улсууд энд ингээ байгаад идэв. Гэтэ байгаад идэг шалтгаан саяны миний хэлдэг шалтгаан байхгүй. Тодорхой энэ дотор компаниуд байна. Хувь улсууд байна. Өөрийнхөө одоо банкнд үр тавиад машина авцсан өрөө төлөхөө явж байгаа улсууд шүү дээ. Тэр улсууд жишээлбэл одоо ингээ зогсоо гэх юм бол зогсохгүй. Гэхдээ тэгээ цаанаас нь авахгүй бол зогсохгүй байгаад яах вэ? Авахгүй бол авж байгаа байхгүй. Авж чинь тэгтээ тэр айгүй бага авж чинь. Хаана гэдэг чи ерөөсөө өнөөдөр нүүрсний унчлаа. Хаалаа гэд хаач. Өнөөдөр авъя. Гэхдээ хамгийн гол нь цаа талд нь авъя гэсэн хэрэгцээ байна. Хил дээр оромжоо 2 дахин багсчаа суугаад байна гэдэг чинь төрийн бодлого болох. За тэгэхээр тэр төрийн бодлого. Төрийн бодлогыг шийдтэл одоо энэ өдөр болгон юм жоохон юм гараад байна шүү дээ. Энийг бол наадталтаа жоохон зохицуулаа. Гэхдээ тэгээд ачхаал болчихно шүү дээ төр зурдаа. Гэхдээ ачхаа болно гэж бас болдгоо байхгүй. Бас хэцүү. Тэгээд одоо хоёр дахь байдал нэг ийм явагдаж байна. Одоо энэ Өмнө Говь аймаг та сонсног уу? Өмнө Говь аймаг бас төрийн бус байгууллагууд за юм хөдөлгөөн өрнүүлсэн. За ямар хөдөлгөөн өрнүүлсэн гэхлээр одоогоос 5-6 жилийн өмнө одоо жишээлбэл 2012-13 онд Монголын үндэсний компаниуд бол одоо тэр цагаад гэдэг нь шүү дээ. Цагаадан дээр авчиад нүүрсээ буулгацдаг. Цаа талаас нь 20-30 км хятадын тал ирээд нүүрсээ авдаг. Ийм систем байсан. За тэгэхээр хэрэг үнэхээр одоо ингээд энэ дээр ингээд гажууд үүсэж байгаа бол энэ систем рүү орё. За бидний хувьд бол үнэхээр одоо энэ саяны хэлдэг энэ очил дараалыг багасгая, нүүрсийг явуулъя гэдэг үүднээс энэ хувьдварыг хийсэн бас дэмжих гэсэн бодолтой байгаа. Бидний хувьд бол одоо бол уртын урт гэдгээрээ шууд хэлний сан гаргаад байна шүү дээ. Тэнгууд хил дээр ийм боож байгаа юм хааж байгаа юм ямар нэгэн байдлаар ийм хаалт үүсээд байна. Тэгвэл одоо та тэгээд цаанаас нь авахгүй авч чадахгүй байгаа юм наан навэж ачхаараа та зөвхөн тээвэрлэл хаяадах юм. Цаашаага явуулчихроо гэж хэлж байна. Яг цаадлаас бол одоо нөгөө хятадын компани ч юм уу хуучин бол тийм байсан. Одоо монголчууд ирээд цагаад нэр буулгацдаг. 12-13 онд. Хятадын хэн орж ирээд нүүрс аваад гацдаг. Тэгэхээр над орж ирж байгаа хятадын компаниудын чинь лобби яваад байгаа юм биш үү? Одоо тийм байх нь бид нар тэрийг мэдэхгүй. Одоо бидний хувьд бол ямар лобби явж байгаа, ямар улс төр явж байгаа биднэрт бол үнэхээр сонирм биш. Хуучингээ явж исэн юмыг зогсоочхоор зэрэг зогсоосон шалтгаанаа санаж байна уу? Энэ ойрын тээврээр хууль бус юм хэлээ гаргаад байна гэж хин ямар хүн хуулиосоор гаргасан яа мэдэгдэхгүй байгаа тийм. Тэг хиний хуулийн эсрэг юм яваад байгаа энэ дотор. Тэгээд энэ дээр бол юм байгаа. Одоо яг энийг хариуцсан улсууд төрийнх нь юмаа хийх хэрэгтэй байна. Бидний одоо би өнөөдөр хэвлэл дээр ярилцлага гэдэг гол шалтгаан энэ олон хоногийн юмыг л зогсоо. Зогсоохын тулд саяны хэлдэг хэлбэрийг одоо ашиглаж болохгүй юм алгаа гэж байгаа байхгүй юу? Тэгээд шийдвэр нь над чи тэр цагаан хадыг зогсоосонтойс зогсоолоо гэмэгц. Цагаад бол зогсоогүй. Дөрвийг 2 болгоцсон юм уу? Эсвэл бол тэрнээс өмнө юм болгоцсон. За цагаан хадыг бол зогсооцсон гэдэг. Хаацсан шүү дээ. Хаагаагүй байхгүй юу? Одоо жишээлбэл хаацсан гэдэг. Засгийн газрын тогтоол гараагүй байхгүй юу? Тогтоолоо гаргахгүй юм бол юу гэж хоосон шүү гэсэн юм бол. Тэгэл хурлын тэмдэглэл дээр байсан. За. Одоо юм ингээд шуугаад ирэхлээр нарийн юм болд юм байна шүү дээ. Би ч гэсэн одоо энэ цагаадыг хаачлаа гэж ойлгоо яваад байсан. Яг саяны одоо энэ асуудал яригдангууд цагаад хаагдаагүй. За. Цагаад дээр бол хаа гэдэг асуудал яригдсан.
засгийн газрын хуралдаан нар тэмдэглэл хийгдсэн гэж ийм ойлголттой байгаа. Яг өнөөдөр бол. Тэгэхээр бол хаагдаагүй. Гэхдээ аюу сони юм ярьж байгаа хөө. Монгол улсын төр бидний төлөж байгаа засгийн газарт байгаа хүмүүс шийдвэр гаргахгүй яах ч ярьсан. Тэгэл ярьцсан. Ярьцсан. Тэр хүмүүс цагаад ажиллаж байгаа юм уу те? Одоо ажиллана гэж байж байна. Яг ажиллаж байгаа юм уу? Ажиллаж ингэ байж байгаа. Түр зогсцсон. Ерөнхийдөө бол янз бүрийн бичиг өчтөр урчтөр бол янз бүрийн бичиг харлаа. Одоо ингэ нээх гэж байна. Гайлан зөвшөөрлөх гэж байна гэдэг ийм сургийг бол өчтөр урчтөр сонссон. Энийг яагаад ийм болж байгаа юм гэхээр ер нь яагаад хаасан? Хаана гэсэн яриа гарсан. Тэгэл одоо төрийнх нь одоо төр засгийн хүмүүс ярьж байгаа л энийг хаалаа аль биесээр гэдэг юм телевизээр гарцсан шүү дээ, эвл мэдээлэл. Тэгсэн. Гэхдээ тэр чинь хийсэн. Тий. Гайлаар хууль зөрчсөн юм гаргаж нэгдүгээр. Хоёрдугаар байгаль орчин бол маш том аюултай боллоо гэж хэлсэн. Тэгвэл орон нутгийн үгээ наач бид нар 10 тэрбум төгрөг хийцэн байгаа. Одоо энд байгаа хүмүүс амьдралыг зогсоож чадахгүй болсон. 10-аад мянган хүн ажиллаж байгаа. Тэгээд одоо асуудал юу вэ гэхээр Монгол улсын засгийн газар мэдлэггүй, чадваргүй, хариуцлагагүй хүмүүс очичоод тооцоогүй юм дими ярьчаад дараа нь шийдвэрээ буцаага гарна бид нэрээ тоглож байгаа байхгүй. Одоо энэ дээр би нэг юм хэлээ л да. Одоо ингээд төрийн байгууллага байна. Одоо яамд хамгийн газар зөвхөн одоо манайх биш. Төрийг би ингээд хараад хахад л юм байхгүй. Сая ингээд сүүлийн 5-6 сар одоо энэ янз бүрийн уулз ярилцлаганд нь явлаа л да. Тэгээ энэ дээр юу харагдаад байна гэвэл одоо бид нар мэрэгжлийн засгийн газар гэдэг нь шүү дээ. Мэргэжлийн засгийн газар жишээлбэл зам тээврийн аав заавал тээврийн мэргэжилтэй хүн байх хэрэггүй. Ерөөсөө л боловсролтой, мэдлэгтэй энэ ажлын төлөө сэтгэлтэй хүмүүс байх. Тэгээ энэ салбартаа нухлуулсан хүн байх хэрэгтэй. Өнөөдөр харамсалтай нь одоо манай салбарт ихэд бараг тийм хүн байхгүй. Ерөөсөө л сонгуульд явж исэн улсууд сонгуулийнхаа үр дүнгээр ороо суудсан. Өнөөдрийн ярьдаг юм нь тээврийн ярихаас гадна өөр юм яриа явчихдаг. Ерөөсөө л толгоо бол сонгуул. Тэгэхээр нөгөө сая яриад шүү дээ мэргэжлийн засгийн газар байгуулъя. Тим хий гэдэг маань энтэй айгүй холбоотой бол. Тэгээ цаад гүнзгий асуудлаараа Монгол улсын төр засагт мэдлэг чадвар мэргэжлийн боловсрол дээр нь тулгуурлахгүйгээр тэр улс төрийнхөө намыг дагаж давхисан алай салбарынууд явж ажил өгөө тэд нар энийг унгаад тэр нь яг амьдрал дээр ажлаа хийж байгаа 6000 хүн дээр тусаад та бүхэн энд яриад идэг төр засаг ингээ яах нь мэдэгдэхгүй суугаад идэг. Яг л тийм бол. Явж тэр айгүй тэр Хятадын 4 помтыг 2 болгосон нөгөө Хятадуудын лоббич байж магадгүй энийг цагаан хатыг буцаагаад үргэлжлүүлье гэсэн. Цаана нэг 6-7 компани байд юм байдаг шүү. Тэд нар манай бүх Нүүрсийг аваад цаана хожоод цаашаа хэний мэдэгдэхгүй Нүүрс болгоо зардсан байдаг шүү. Шанси гэдэг тэр Нүүрсний бүс юм байдаг шүү. Тэрний биний хурал ашиг суусал да. Монголын одоо 5 толгой ч юм уу нэг брэнд нэртэй Нүүрс, Mongolian Call ч юм уу ингээ гаргаад яг тэр холимгоор нь тэр калоригаар нь зарахын оронд манайх ингээд амарчтаад бие биентэйгээ өрсөлдөд үнэ унгаа за хідээ чамаагүй нэг өвөр Монголын 2-3 компани юм байлээ. Тэрний хэдэн хүмүүс байна дээ бүр. Өөр эний чи ингээд засаа төр засгаа өдрөдөд юм уу хааш. Тэгээ тэр хүмүүсийн одоо эрх мэдэлд очиод бид нар наан хичнээн олон хүн энгийн хоолоо олж яд гэж ажиллачаа энгийн наад хүмүүс нь болохоор зээл аваад машин аваад явцсан. Одоо ингээ 14 хоног хөдөө унтж байгаа байхгүй. Тэгэхээр та бүхэн яриа юу болж байгаа гэхээр 6 сараас 9 сарын ордол нөгөө ойч хэрчиг 3 дахин хурдан болцсон, урт болцсон. Асуудал шийдэгдээгүй. Төр засгад гаццсан, яатсан, нөгөө байхгүй болцсон. Тэгээд доор нь байгаа хүмүүс нь ажиллаа мэдэхгүй. Ингээд бие биенээ хараа сууж байгаа. Ястаа нэг Монгол аргаар сууж байгаа нь байхгүй. Тэгээд одоо би саяны хэлсэн дээр нэмээд хэлчих. Тэгэнгუთ ч одоо бид нар нөгөө тим усууд дундуур нь их байгаа учраас аргын ядал нөгөө нэг номертой сайттай газрын даргатай нь уулзъя гэдэг. Ийм тогтолцоо Монголд бий болж байна. Төр засаг бол даргаасаа биш цэргээсээ хамаарах. Цэргээс л хамаарах хэрэгтэй шүү дээ. Одоо би бас залуу байхдаа бас л төрийн байгууллагад ажиллаж исэн. Тэгэхэд бол одоо менежерүүд юмаа хийгээд дээшээ танилцуулдаг. Өнөөдөр дээрээсээ доош үүргэгдэг ийм системд бол орчод байна л да. Нөгөө юу лээ ухаангоно энэ урагшвал бат гэдэг нь болж байгаа юм л да. Тэгээ одоо яг тэ өнөөдрийн хувьд бол яг ингээд шүүмжлээ суугаад баймааргүй байна. Зүгээр би одоо бас энэ телевизийг бас тодорхой одоо жирийн иргэд тодорхой хэмжээний албан тушаалнууд үдж байгаа гэж бодож байна. Тэгээ энэ дээр одоо яг тийм эх орон сэтгэл гаргаад энэ дээр тодорхой шийдэлд хүрэхгүй бол энэ улсууд одоо нэг 5 хоногийн амарна. Одоо өнөөдөр та бүхэн хараа сууж. Өнөөдөр амраад 10 сарын 4-нд ажил руугаа очино, явна. 200 км очртой байсан ч явна. Ягаад гэвэл энэ улсууд гэр орнод ижиг гэж. Ард нь хүүхдүүд нь байгаа. Тавьдсан банкны өр зээл нь байгаа. Хамаагүй 20 хоноод нэг ирээс хийсэн ч тэр хүмүүс хийн. Тийм учраас
одоо ачгаа болцгоё, зогсооё гэдэг ойлголт байж болохгүй. Энийг шийдмээр байна. Энийг шийдэхийн тулд манай хэвлэл мэдээллийн байгууллагууд, манай төрийн байгууллагууд, манай иргэд энд одоо энэ 50-60 мянган иргэд тусламар байна. За бидний хувьд бол өстой хөлөө эцэтэл явлаа. Яг энэ үлд. Бүх шатанд явлаа. Хэвлэл мэдээлэлээр ярьлаа. Одоо бол хангалттай. Одоо энийг ярихад миний хувьд бол ичгэвтер байна. Тийм учраас би одоо өнөөдөр энэ өөрийн чинь одоо эндрийг ашиглаад юу гэж хэлэх гэж байна бол бас манай төрийн байгууллагууд бидний энэ хэлж байгаа үгийг сонсооч ээ. Бид нар хамтран ажиллаа. Бид нар зүгээр амаараа юм яриад сумааргүй байна. Тооцоо юм боловсруулах юм хий. Тэгээд бодтой юм гаргая. Одоо сая одоо гарлаа шүү дээ. Зүүн дишээ эргэж болохгүй гэд нэг шийдвэр гаргацсан тийм үү. Буцаагаад 7 хоногийн дараа болцсон. Би бол өөрөө олон жил тээвэрт ажилласан. Зөв шийдэл уг нь. Гэхдээ бүгдийг л хаах ёсгүй байсан байхгүй юу? Тэнд одоо зураг авалт хийгээд ингэсэн бол тэрөөсө барууны оронд байдаг айгүй зөв тогтолцоо. Тэгэл маргааш нь хідэн шүүмж гарангууд эргүүлсэн. Энэ бол бүр. Одоо бас бид нар энэ нүүрсний тээвэр дээр яг ийм гарангууд боллоо, зогсоо гэдэг юм бол байж болохгүй. Ажлын юм хий. Үнэхээр нүүрс хэрэггүй дэлхий дээр хэрэггүй болчлог бол зогсоё. Тийм учраас одоо миний өсөлт бол бас энэ телевиз үзэж байгаа энэ төр засгийн болон энэ хувийн хвшлийн улсууд хэдүүлээ ажиллая. Бид нар бол одоо хаан чамаагүй очиод ажиллахад бэлэн байна гэсэн ийм шийдэл байна. Тэгээ ер нь таны энэ ярьснаас ингээд үгнээд харахад төр засагт чадвартай, алсыг бодсон, авилга бодоогүй сонирхлыг яг амьдрал дээрээ болохоор нийтийнхэн сонирхлыг хамгаалсан тийм хүмүүсийг бүрдүүлэх хэрэгтэй юм байна. Одоо тийм хүмүүс гарч ирэх байх гэж найдаж байна. Ер нь хөл. За ер нь найдахад бол нэг юу вэ? Оросоор найдвар чи хамгийн сүүлд өгдөг юм а гэж үг үед. Ganbold дарга ахаад ярилцсан. Хоёлаа 3 сарын дараа ахаад ярий. Энэ 3 дахь удаага ярий. Асуудал байна. Асуудал улам хэцүү болж байна. Тэгэхээр энэ тухай ахаад ярилцъя. Та энэ юмыг он сартаа тэмдэглэж авж байгаа таван нэвтрүүлэг дахиж оролцоорой. Хэвлэл мэдээний хэрэгсэл бол бодтой байдлыг байгаа юмыг байгаагаар нь хэлэх учиртай. Болж өгвөл цааш шалтгааны чадвал тайлбарлаад өгөх учиртай. Тэгээ бид иргэдийнхаа мэдлэг чадвар тэдний хүсэл эрмэлзэл дээр л ажилдаг байгууллага шүү дээ, тийм ээ. Их баярлалаа. За хүн түзэгчтэй өнөөдөр манай дефакто нэвтрүүлгийн зочноор энэ өмнө говь дээр байгаа нүүрсний тээвэрлэлтийн холбоотой энэ асуудлыг энэ Монгол тээвэр нэгдэл гэж байдаг. Ихэнх одоо тэнд байгаа жолоочдоор харьяалагддаг. Энэ компанийн ерөнхийлөгч ТУЗ-ийн дарга Ganbold оролцлоо. Их баярлалаа.